Учраас энэ удаа би хэрхэн оновчтой хэдэн цаг нухтарч болохыг харуулна. Одоо та нар бол энэ видео дээр байгаа одоо ингэ дараа тэр нь 20 минут болоод гарна. Тийм тэгэхгүйгээр алхахыг зааж өгнө. За, хамгийн эхэнд бол Roblox сонссон гарна. Тэгэнгүүтээ Play Store руу ороод тэгснийхээ дараа search руу ороод auto clicker гээд ийш нь орно. Тэгэнгүүтээ энэ auto clicker automatic tap гэдэг энэ илүү ойлгох гээд авах шиг за. Тэгэнгүүтээ энийг нь хүлээн. Энэ бол маш хурдан татагдана л. Маш жижигхэн app болохоор хурдан татагдана та нарт. За, одоо тэгээд л ингээд окей дарлаа. Одоо settings руу орно. Тэгэнгүүтээ auto clicker гээд энэ auto clicker дээр нь дарлаа. Auto clicker энийг нь allow болгоод асаана. Энийг нь асааж хэрэггүй шүү за. Тэгээд ийш гарлаа. Enable. Одоо тэгэнгүүт ийм юм гараад. Тэгснийхээ дараа энэ ногоон нэмэх тэмдэг дээр нь дараад ийм юм гарч ирнэ. Энэ болохоор хаана дарахыг нь харуулж байгаа. Хаана дарах вэ гээд одоо тий ямар нэгэн товч дээр тэрийг нь тавилаа. Энийг нь асаангуут тэрэн дээр олон удаа дарчихна. За, тэгээд одоо энээс гарлаа. Roblox руу ороод Roblox маань өөхөө сохор. Аа, энд шүү дээ. Би сохорчихсон. Одоо тэгээд орлоо. Мэдээж юу руугаа Seller Piece рүүгээ орлоо. Яа, энэ хүлээхэд би бүр үнэн дургүй. За, одоо тэгээд яа, хурдан уншаач. За. Орсон шүү. Эцэст нь нэг юм орлоо. Одоо бол үүрдэн байж гин. Энийг та. Энийг битээд оо хөө. Энийг битээд битээд. За, cancel that. За. Ингээд энийг чойрсаад энийг бол битгий хамаагүй зүгээр. Одоо тэгэнгүүт тэ ер нь бол энэ чиг ажиллахад энэ manipulator бол гайхан нэгэн шүү. Одоо эхний аяз суу аяз нь биш шүү. Тэгэнгүүтээ энэ чи зогсоод ингээд энийг өөрөө гараад энэ чи ингээд гарахад ямар ч NPC байх юм бол шууд шууд орчихно. Яа, энэ хүмүүс бүр үзэж гэнэ үү? Энэ dark нү яах вэ? What the fuck? Яах гэдэг вэ? Энэ одоо аймар гайгүй газар. Ядуу нэг за шууд бичлэг рүү гаргахаар нь. Яа, энэ чинь хүн байгаа юм. Оо, зүгээр л өөрийнхөө private оръё. Тэгэхгүй бол энэ public-д ингэдэм юм шүү хүмүүсээ. Гол нь public биш, private grind-лаарай. Үгүй тэгж авклуулж үлдээгээд идэхгүй бол ингээд чиний цэргийг ч юм уу те чамайг холдуулчих шүү. Яг саяных шиг те. Ямар нэгэн хүчтэй аймар аймар гай нэрэнгүүтэл зүгээр атомикийг алаал хажууд атомикийг алаал зогсож шүү. Аа, би яах гээд Яа, өтцөө. Энэ бүр үнэн fail гэдэг лүү. Би энэ бичлэгэн дээр хамаг уураа гарч байна. Уг нь бол би сайхан хайртай юм байгаа шүү дээ. Энэ тоглоом минь уурыг өргөж. Ямар муухай тоглоом. За, ингээд одоо мэдээж угаасаа private руу яаж орж нээхийг нь бол та нар мэдж байгаа. Бараг бусд нээсэн байх. Бусд нь ч гэж бүгдээ нээсэн байх. Одоо тэгэл өөрийнхөө private руу орно. Тэгээд got it. Оо, энэ яач вэ? А, энэ ингэж юм аа миний. Яа. Энэ өөр яа. Өдөж гэнэ, за уучлаарай. Би ингэж их фейлдэнэ гэдэг юм уу? Мэдэхгүй, мэдэхгүй. Яа. Асан унших уншин. Аа, тияч. Оо, за золол. Ингээд Roblox фах. За, эцэст нь нэг юм. Одоо мэдээж celebrity рүү орно. Одоо жоохон тайван те, тайван. Комментэн дээр тайван гэж бичээрэй. Тэгвэл миний сайхан багсан шүү. За, одоо тэгээд орлоо. Private руугаа гол нь орлоо. Ер нь бол private руугаа орох хүмүүсийн member-д нь найзуудтайгаа оруулдаггүй дээр нь таараа. Тэгэхгүй бол найзууд чинь орж ирээд чамд бас гай болж магадгүй шүү. Надад амар чи ёо, би шууд ингээл грайнддаг. Одоо тэгэл саяныхаараа ингээл цохиж үзье. Оо. За, яах вэ? Яах вэ? Яах вэ? Ингэж байгаад за, энэ чи grind дуугүй л амархан. Одоо зүгээр тэгэх шаардлага байхгүй. Grind л чаруулъя. Одоо ингээд цохоод зүгээр гол нь олон удаа цохиод ганцхан удаа цохиод энэ full combo энэнийхээ combo нь full болохдоо бусдуудыг цохиж магадгүй, тэгээд бүтэн олон удаа цохоорой. Тэнгүүдээ авто кликтэй автаалаа. Тэгээд энэ дээр байж байсан шүү. Бас байхгүй болохдоо энэ улаан дээр дарлаа. За, би байхгүй болохоос айж байна. Та нар тэгэл дарж байгаа л болох за. Тэнгүүдээ энэ авто кликээ асаалаа. C-гээ улаан дээр. Ийм л амархан. Одоо тэгэл ингээд За, ийм л байна да. Чохол. Одоо энэ гаргаж харуулъя. За, энэ тэнэгтээ. Би тэнэгтээ тэнэгтээ. Би юу бол? За, ингэж болохгүй шүү. Ийж. За, шууд их юм. Энэ саяных дээр нь одоо ингэж зарлаа бүүм. Тэнгүүтээ энэ X ингээл явахгүй болчихно. Ийм амархан. Жоохон удаачлаа. Уг нь 6 амархан минутын бичлэг болох байтал би ингэж баахан мэдээж. Оо, энэ нэг залаачаа. За, одоо тэгээд бутлаач. За, одоо тэгэл ингээл grind. Надаа бас туслаж дэмжээрэй. Би комментэн дээр дээрээ биччихье. Та нар надад найз үүсэлт явуулаарай. Тэгээд намайг тоглож байхад орж ирээд юм хуудаа би бол ядаж таатай. Тийм ядуу. Тэгээд надаас тусалж дэмжээрэй. За. За, дараагийн бичлэгээр лайк дараагүй. Юу лээ мэдээж CTS гүйцэтгэх нь л мэдж байгаа. Бас sub аа дараарай. За. Bye.